Үндэсний юм нэг хэсгийн газрын тэрүүн шинэ ерөнхийлөлт нь сурах чиглэл сүнгээ аяганд зарлаа. Нэг гадуур дотор салхи мэлхэнд явах юм уу миний? Ингээд сууж байгаа нь надад гоё байна. Чи бид хоёр дуус төрийн тайм ямар хэрэг вэ? Ажлын дараа засгийн газрын яаж яаж гэдэг нь байна. Өнөөдөр монгол хэрэгсэл инфотод хоёул аваад нэг яриа байна. Одоо таашинд болоо. Энэ одоо таны цэцгийн энэ тухай дахиж яриараа битгий асуугаа гэж хэлээ үстэй. Хуйлаа яри да минь аа. Гундатай. Нөгөө засгийн газар шиг амаргүй үйл явцыг Монгол улс амжилттай болгохыг тийм юм дээр байна. Монгол улс төлөвийн хөгжлийг өнөөдөр төлшөө танд бүгд хэлэхгүй. Чи зүгээр хаач. Арслан уучлаарай шинж. Чи настай хүнэ заавал ингэж тоглох хэрэг байна уу? Монгол улс тууштай. Тэгвэл бидний энэ тухай дахин дахин асуугаад ирсэн. Улсын түүхийн энэ чухал цаг үе. За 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 за. Тата үзээлээ, үзээлээ, үзээлээ. Монгол улсын 23-р хэрэгээ сайд инк бол оо нэг жоохон хөдөлгөөнтэй баймаар байгаа юм да нөхөр мэт. Шинээр байгуулагд хүнслийн. Одоо нөө мэдгүй төрөх бол. Монгол улсын гадаад бодлогын залган. Аа нөгөө. Гадаад бодлогын зарчмыг хэрэгжүүлэхэд чиглэсэн олон Я Хаагуул явж байгаа дэрэгтэй. Хаагуул явгаа. 24 цаг гадаа ганцаараа байж байгаа дэрэг үү? Гинц
хүнсээгээ гаргасан өвлийн үүдэнд хинтэй байжгаад ирж байгаа. Хинтэй жаагагүй дээ, та одоо ямар ятгаатай юм бэ? А чи тэр үнтэй чи уулзъя. Арай өчнө үнтэйг юу яриад байгаа чи? Чи наас л өгч чи. Одоо хэний хүүхэд мэддэхгүй ингээд жирэмслэе гэж. Аа, тооны юу гэж яна гэж хамсан шүү. Гэхдээ та нар тэр ихчлэн нь ухаан зөвний дүүрд хэлжтэй. Ха? Тай. Чоо тай гэж. Чоо та хайч идэрч юм бош. Чи хаагур димит хийнэ гэж юм бэ яа уу? Хайч идэрч юу хайч идэрч юм. Ихчлэн нь юм уу гэлээ чинь. Би зөндөө хэлдэг. Юрос үг авахгүй. Миний үгэнд юрос орно гэж байхгүй. Тэгдэг үдтэй чи. Би чам үг хэлчихсэн. Тэр зургууд авчиад ирсэн л гэж штий. Би тий гэж хандлаа ирж хэлгээ чам одоо. Чи би чиний насан дээр уран зохиолын номноос авдаг байсан. Ном уншил та чам. Таагур зүр өөрсдөө хэлчих заяа юу. Хөөш. Та нар би чи үгд бариад ичих. Ха? Чи яах вэ? Чи үгд бариач. Би тэр ихчлэн юу хэлэхгүй яах вэ? Тэгээд ихчлэн өлнө. Дуг агаж юм уу? За. Та өөрийгөө хэлчих заяа юу. Үгүй. Та надад өөрийгөө хараад нүд амаа хүүхний дотор хурд ирж байгаа гэдэг та нөхдөд одуулаад. Тийм үстэ. Юу ч юм чи ирч байгаа юм. Та ч наад гис гүдэр хараад. Эцэггүй хүүхдээ гэж явж байгаа үстэ. Үх яа. За за та ч гэсэн өөрийгөө хараа юу. Гэрэлч гарахгүй гэр юм бог. Үнэхээр та. Юу ч юм бог. Хачаа за. Таны наад өнгөрч хамгаалж байгаа хүч бидний хүүхдээс гүдэр юу юу гэж хэлж байгаа гэж сонсож байгаа үстэ. Та чи хүүхдүүд дараад. Тэгээ хүүхдүүд дараад. Би яах вэ? Чи таамаг уу? Таамаг уу? Чи таарав. Энд чи яаж вэ? Ха? Чи нөхөртөө багмуудаа нэрэлттэй. Эцгэн хаав. Эцгэн хаав ээ. Ха? Үгүй юм уу? Юу гэнэ шиг үү чи? Ямар юм байна? Аяас муу бай. Миний өндөрт энэ ямар амттай юм? Яг таамаг намайг нөхөртөө гомдсон. Одоо бид тэнд таатай болох юм юм бид үү? Миний үгэнд энэ гав. Я хаос. Та бастал дээр гаргаж ирсэн. Нэг хавтгачтай шинэ.
Үгүй, мара багтах юм шиг л шүү. Юу тансаг, юу тансаг чи. Аа, энэ цагаан сарын одоо энэ бэлэг бэлгэнд ингээ нэмэлээ. Ээ, тагэлээ. Би хоёроос хэж байгаа юм шүү. Юу би чинээс эцэстэй яв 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 яв. Угаалтаа над гараад чи яд ингээ. Таашаа товстад орж ирэх юм аягүй энэ юм яа тэ. Ний видений хөрхи миний баяж чи гэж байна. Цагтаа мэдгэв. Би тийм ихтэй. За юу? Хүүе. Тэгвэл над чинь мэдсэн мэдрэлт барьцаар өөр хийж явах. Дараалал мөнгө аваад гүйчдгий шүү. За юу? Сүүх нэр ихээ цай цагтын. Аа би цаад энэ доктор тачна ганц хоёрыг сольхгүй юм болохоор байж байгаа юм шиг. Одоо юу гэх хүн байхгүй. Миний өмгийг бүр нохоо бодсон инженерт таахгүй. Хой солонго. За аа би сайн уу? За гайгүй те миний хүү тэгээд ажил хөдөлдөө хүү гэж цаасаа ногийн сүүг аваад гэж хаа. Яс миний хүү. Оо нэг тамиг тавчих юм уу гэж тамиг ийш нээцээ би чи. За тамиг тавчих. Аа гац байхгүй. Үй юу? Ир хүн чи галтай юу том уу? Гэвэл аагийн гад атсан аа. Чи. Аа, нэг амин чинь үлд өнө. Би нөгөө өнөөдөр ууц авч өгөрөө гэсэн аагийн мөнгө хайчлаа. Оо, салгалтаа түрүүний ядг уу? Тий. Гүй чи яа салах хөхч вэ? Театр яах вэ? Гүй харин тэгээд аагийн битгий тэр би сар шинийн дараа нэхий ширний мөнгөс өгч та нэг мөнгө зээлэхгүй юу? Ямар салгалт хөхч вэ? Чиний хэдэн төгрөг айсан? 80,000. Хай гуйлтэй болно. Оо за одоо ямар уучгүй гаргалт юм шүү дээ. За тэр нэг барьтахын юм нэмээд дийг юм уу тэр таарууллаа байхын. Аа баярлаа. Яа чи өннө өнөө юм яа. Аа гэж бит хэлээ. Ястаа муу юм аа чи. Аа та уурлаад байгаа юм уу? Оо юу юу. Бэнэ. Бэнэ батаа юу? Сэрцэн үү чи? На бит чирэв стечи. Урснут болдруштэ тэнэгэ. Ба? Стэт хасара гайгүй гайгүй. Чи тэн ана ямар юм яйд байгаа юм бэ? Тэр нөгөө шкафны баруун дээр тавьсан. Шалган зуураа тавьсан гурлууш. Ууцаа. Тэр орны доор нь 100 грам тав. Ууцаа. Тэр тали хажууд 2 дотром ууцаа. Чи чим олоод уфта сайн лд. Тэр юугаа ирээд байгаа юм аа чи? Тэнт санаа зоодох юм үү тий. Аав юу уфта хараа ирэх юм авчираад энэ хэдэд нэг жимсэн нэмсэн байрал болоо шүү дээ чи. Заавтлаа аав гэхдээ. Ай хэцүү юм би. Мохоо юм би шүү чи. Тэнт. Хай гэнэ. Аа аг надад очив. Чи мохоо юм аа. Аа швахтай яах вэ? Урдхан хараач, урдхан хараач. Хүүхэд мөргө айчлаа энэ яс. Зүгээр ирүүл байгаа нь тоглох юм дий. Муу юм аа энэ. Ичийн нөхөр гойгүй. Ичийн нөхөр гэсэн юм. Яасан? Сайн татаа ярьж. Аа муу ярах чи юу гэнэ? Бүгэл айц үгүй. Яа би хайрч идэхгүй ёстой нэргсэн хойноо гашгар өгөх чи. Хоёр хүүхэд хэцүүд л шүү. Аа одоо хэцүүдх одоо тэр өөрөө хатдагсан дээ яа гэсэн дээ тэр эч яадраа авч би чамайг явуулахгүй. Сүү сүртэй нэч. Би хүний хүүхэд хүний хүнээр хүүхдээ би гарын шүүс болгомооргүй. Аа хэн гарын шүүс болгох чи бай намайг бараг зодоогүй штэ та одоо юм сүржмэд. Хүн хараа юм наад мэд чи яаж идэхгүй. Нээ намайг зодоогүй маа. Тэрээс илж юм уу? Архиусантай халамцаар бачуураад орж яхад би урд дуур нь гүйж яваад шүргээд өөрөө юм болгоцсон. Өмнөө дашгүй бас. Би гэртээ харил. Үгүй. Би тэгж чи надад нэг ихтэй бүтэ харагдчих юм байж. Оёна. Яах гэдэг вэ? Яасан бэ аа? Миний охин ийш бүрээд бадбрахад ороод ир. Яах вэ? Бошоод өг. Хөгжим сонсоод явах чи. Намайг толсон дэрж яах гэдэг бодлоо. Та балбургаар дуудаж яах гэдэг вэ? Юу балбургаар дуудаж яах гэж? Очиж очиж ангираа балбургаар дуудаад одоо энийг л зүгээр ирүүл болохгүй. Яах вэ? Бас ингэж бас хүн байдгийг хаана? Миний найз нөхдөж бас байна надад. Аа. Юу шуудаад байгаа юм бэ? Өөрөө муу хараа ярах чинь ирэх юм гээд манайд. Тий батаа юу? Харид. Вэ? Уучлалт гуугаад ирээ гэсэн сүрдэн наа. Бичих юм уу? Та чи явахгүй шүү манай гэрээс. Йо. Чи энэ гитэл байж байна. Миний нүд нь харагдаад байж байна. Аа афиш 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 би дүүдээ ихтэй аав нэг аяархан цай уу. Тэр нь чинь өчигөө ойрч ашгараа сүржигнээд тахсан яа гэв. Сүртэйч тод дуулцсан биш нэ. Чөмөрөөрөө зүгээр л байж л үнэ.
нь уусан цай. Чи чи цай ууж чай хууж байгаа юм шиг. Оо, шот гэж дээ. Байхгүй шүү. Нөгөө модон чимгийн минутыг тэр цогччих. Тэр нөх хүм үе яс хашигдгүй мөх хүм юм байх. Хоёр ороод. Одоо шүүгөр яах нь вэ? Сар шинэ болж байгаа. Аа, энэ гэдэг нь болоо юм шүү. Аа, за. Одоо утгаа манай дийм. За, утгаа дээр. Төрөглөө. Их ч бодлоо. Тэгэл одоо та нар уучлахгүйгээд ингээд дайхаа нөгөөд чинь бас бачуураад тэрхүүж очиод нөгөө тоосорч уулын машины чинь лампаард нь тавиад дахиад уншдээ. Гүй яах вэ? Тэр лампаард нь юугаа тавих юм чамд ямар хамаатай юм бэ? Тавьчих юм самх юм дээр ярих чих юм. Зөвд нь аа өөр хөөцтэй дараалал нь бүгдийг авч хөвчих үүндэг байхгүй. Йоо. Хүчтэй. Аа дөөд өссөн юм уу? Ингиж хадгалаад байдаг юм уу? Надад наалц юу байхгүй. Ямар алдаа юм чи та? Сатан чимгээ. Хонгорхон өрмөний. Дүү миний. Их чи чамд шүү дээ. Их чи хүний ясаар. Ни зөвлөгөө өгье. Ой, их цачлаа. Аа, тэний их цачч уучлаа. Сайн аа. Хүчтэй аа гэж шүү. Нөтөс их таа утгыг аа бүгий хатчихсан. Чи ямар нүрээрээ манай гэргийн босыг алхаж орж ирвэ? Гэхдээ чи сар шинээр эмэгтэй хүний нүд амыг тэгээ тагилтдаг юм уу? Байчрах юм бол төвнэг аха би танд нэг аха боо аха энэ хараа хийх цагаан сарай хашир энэ дээр тавина. За яг би энийг сар шин болж байгаа юм байна гэж бодоод авъя. Миний хань байна уу? Хөөхөө чи ямар түгтээ болоод хань энэ дүүнэс цараагаа төгч нь. За наадах чи дүүнэс цараа чиний өдөр шийднэ үү? Анаа тоогт. Чи та би чамтай гэж нэрлэхгүй. Хөө миний ах. Сайн уу мидэ? Одоо гөр яах юм бэ миний ах? Шууд тагаад. Сайн уу? Та минь хүн ашаа өдрөө. Аа миний хань. Бата? Хүй, миний хэн нүдэй яси. Хүй, юрийн. Энэ охин чам ямар юм хийсэн гэж гарай мишээг болох ястай юм бэ? Анда, би чам хангалтай соёлтой ухаантай залуу гэж ойлгож байгаа шүү. Миний охин шууд дарагад дарагад. Аваа би эх хүнд гар өрдгөө та мэдэн шүү даваа. Бата? Энэ сар шиний баяр болох ч байна. Би чамтай нуудмааргүй байна. Оройд чарламааргүй байна. Ойлгож байна уу? Энэ сүүлчийн удаа давтагдаж их шинэ ойлгож байгаа шүү бата болох уу? 17 дугаар чарны гал нохой жилийн цагаан сарынхын бэлтгэлээ чилээж үү. Чи тийм юу гэдэг юм бэ? Цагаан сарынхын бэлтгэлээ чил тач юу л гэж. Аа за. Яа, чи юу гэдэг юм бэ? Чи аа, чи чиний яа, яа дөрөж чи чи яа дөрөж чи чи аа, үстэй чи Юичи! Чимини дух чах учтаё. Ахшиг чимэн даё. Итэ чандас ассашавэш. Тэдэхэ ихнаач. Юим хасуч авалта. Ата минай тааш. Би таймэн хашиач. Би таймэн хашиач. Би таймэн хашиач. Би таймэн хашиач. Чимо! Хата зур болж штий юм зүртэй юм чинь. Харьяа. Хөө өртөө эртээ бас эртэн. Зохио 3 он ухаагүй хитүүлсэн наа таны тол толгойн яаг миний нөхөр яаж та халах юм. Аа эчээд юу гэж дүүг өмөрсөж би дүүтэй тол толгойд ороод дуудах гэж штий чи юу сайнш юу гэж чи чиг. Яв яа хоёулаа. Яв яа. Яв яа. Чи яв гэж юу? Наава. Би чи маргааш битүү ажил хийхгүй. Та чи дивдээ. Чи хачаач. 60 хуцтай 46 чадвааш ахиж ирэх гээд гэж бич. Ирэх ирэх аа. Харчлаа би. Йоо. Чи ингэж хэмчээд явдаг шүү чи. Яг чи чи дээр гараа ихгээд зур. Чи төв гараараа зураач. Чи миний охид гарахгүй бич. Йоо. Чи дээр ингэ заяа та. Тото. Йоо минь ярта. Хари. Йоо йоо. Чишина толгоогоо яаж ивэ? Чи сая мөрөгцөн штэ. Оо, манийгаа штэ алгаш авсан байж тэн.
Ёй меня, аня. Говца усы. Тыг меня. Ти, мя, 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 мя. Сайхан.
Yeah.